Нийслэлийн тэргүүний лаборатори 23-р сургууль улсдаа ганц 6 хэлний гүнзгийрүүлсэн сургалтаа гэдгээр онцлогдсон. 2018-аас 2019 оны энэ хичээлийн жилд лаборатори 23-р сургуулийг нийт 60 сурагч төгсөж байна. Энэ удаагийн төгсөгчд нь сургуулийнхаа хамгийн олон сурагчтай анги. Анги алгасалгүй 12 жилээр төгсөж байгаа анги. Анх удаа ганц анги төгсөж байгаа зэргээрийн онцлог болж байна. 12-р ангийн маань 60 сурагчтай хятад орс хэлний холимог юм сургалттай юм байгаа. Ингээд 60 сурагчийг бол одоо бараг анх удаа боёо Монгол бараг анх удаа бараг төгсөж байгаа гэж бодож байна. Ерөнхий боловсролын сургуульд 12 жил амжилттай сурсан. Тэр дундаа 6 хэлний гүнзгийрүүлсэн сургалттай нийслэлийн тэргүүний 23-р сургуулийг төгсөж байгаадан төгсөгчд баяртайгаа илэрхийллээ. Маш их баяртай. Тэгээд 12 дугаарын маш хурдан өнгөрлөө. Тэгээд бас жоохон сэтгэл дундуур байна төгсч юм болохоо. Бүх багш нартай хайртай шүү. Тэгээд найз нөхдөд тусал дэмждэгт баярлаа гэж хэлмээр байна. Энэ жил миний хувьд хэвэл маш олон амжилтыг гаргасан. За түүнээсээ илүү томиг дурдсан бол би бүгд нарийн загтад ард улсын засгийн газрын төлөө авсан байгаа. За тэгээд өнөөдөр нөхөд гоё өдөр тохиож байна. Үнэхээр сэтгэл догдолж байна. Маш их баяртай байна. Нийт багш нар болон ангийнхандаа дараа дараачихын ажил амжилт амжилт хүсэж аз жаргалыг хүссэе гэж хэлэхэд хэрэг таатай байна. Тус сургуульд нийт 15 гадаад багш ажиллаж, Япон, Герман, Хятад, Орос, Солонгос, Англи хэл заадаг. Энэ хичээлийн жилийн төгсөгчд Пушкины нэрэмжтэй тэтгэлэг болон Хятад, Герман улсын засгийн газрын тэтгэлгээр суралцахар болж байгаа нь бас нэгэн баяр төл явдал болж байна.